Монголдоо илүү. Skytel дараа төлбөрт үйлчилгээндээ шинэчлэл хийж, Монголдоо илүү үйлчилгээг танд санал болгож байна. Яагаад Монголдоо илүү вэ? Илүү хурдан. Задгай дата хэрэглээг мегабайтаар хэмждэг байсан бол одоо гигабайтаар хэмждэг болсон. Ингэснээр та 5G сүлжээний хурд болон чанарыг илүү бодитоор мэдэрнэ. Илүү хэрэглээ. Таны багцад дагалдах дата дууссан ч та илүү үйлдэл хийж нэмэлт багц авах шаардлагагүй. Ингэснээр та бага төлбөрөөр илүү хэрэглэж байна л гэсэн үг. Илүү үнэ цэн. Танд үнэ цэнийг мэдрүүлэх дугаарлалтууд болон дата, хязгааргүй яриа, мессеж бичих эрх, нэмээд бүр Go Plus үйлчилгээний эрх. Илүү дата. Таны дата хэрэглээнд илүү боломжийг олгож, задгай датаны үнийг буурууллаа. Ингэснээр та их хэрэглэх тусам бага төлнө. Та дараа төлбөрт үйлчилгээний эдгээр багцуудаас өөрийнхөө хэрэглээнд тааруулан сонгож илүүг мэдрээрэй. Монголдоо илүү. Дараа төлбөрт үйлчилгээ шинэчлэгдлээ. Монголдоо илүү.